Сайн байцгаана уу? Миний нэр Инх Жаргал. Би одоо 63 настай. Америкт амьдардаг юм хүн байна. Би яг жилийн өмнө үнэн мэдлэг бясалгал суралцж эхэлсэн. Миний багт одоо шашин хас тамхи гэсэн ураатай сарчилсан үе байсан бөгөөд боломж цагаан сарын баярыг хүртэл тэмдэгддэг. Хаадаг байсан үе шүү дээ. Тэр үед сүнс ухамсаар бясалгал гэдэг ойлголт байсангүй. Миний үеийнхэн сарчилсмын үед нэг л ихтэй боловсролтой шинжлэх ухаанч хүмүүсттэй нэг ширхэг майны өсөж өгөх хүмүүс байсан шүү дээ. Би ч юм ялгаагүй. Нэг л их орос англи хэлтэй инженер эрдэм шинжлэлийн ажилтан гэж явж байлаа. Тэгээд саяхан санамсаргүй явж хагаад сайн тохиолдлоор энэ үнэн мэдлэгтэй холбогдсон юм байна. Тэгээд энэ үнэн мэдлэг суралцсан нэг жилийн хугацаа бол надад итгэмээргүй олон сайхан өөрчлөлтийг авчирсан. Хамгийн түрүүнд ертөнцийг үзэх харах ойлгох үнцгийн минь шатаа 180 градус эргүүлж байна. Тэр бол амьдрал эрүүл мэндийг минь бүгд эрс сайжирсан байдаг юм аа. Бясалгал хийхдээ орц туршлагаас асуусан. Тэгэхээр зэрэг гэр бүлийн харилцаа зөөлөн дулаан болт юм байна. Би ч өөрөө их өндөр даралттай байнга л юм уу хүн байсан. Тэгсэн чи одоо миний даралт хэмээн болсон. Эмээ уухаа болсон ш. Тэгээд би ч одоо шүүн машин барихад маш хүндрэлтэй. Их хэцүү байдаг байсан. Манай улс чадрын жилдээ бодлого тавьчихдаг. Хичээлээ хийж ягаад нэг чадвар бариад шүүн явж исэн чинь ямар ч бэрхшээлгүй айгүй сайхан айхын тэгээд нэрээ анзаарсан чинь миний нүдний хараас ажигдсан байсан. Би одоо эрүүл мэндийн хувьд анх шалан дээр суугаад босч чаддгүй хүнд биетэй одоо босох гэж ядардаг хүнээр татуулж боссон гэсэн. Одоо ер нь шалан дээр сууж чадахгүй юм зүйл байсан. Тэгсэн чинь одоо шалан дээр завилж сууж байгаа сууж бясалгалаа хийж тэгээ хөнгөн босч чаддаг болсон. За тэгээ хүнстэй холбоотой зүйлх юм бол би одоо махнаас гарсан өөрийнхөө туршлагаас ярив. Би өөрийгөө махгүйгээр ерөөсөө үзэж өгнө гэж боддог. Махбахтай хоол хоол биш гэж боддог. Тэгээд ерөөсөө яг бахан хоолтон байсан байхгүй. Тэгээ одоо үнэн мэдлийн ур чадрын төвшнгөөс эхлээд махнаас гарах хэрэгтэй гэдэг шаардлага тавьчихсан. Яна одоо би махнаас яаж гардаг вэ гэдэг хайжсэн. Тэгэл байж ичих шиг гинтхэн л ерөөсөө за одоо сурч байгаа юм чинь ясын бас тарна махыг гэвэл тэгсэн чинь ерөөсөө нэг их зовлонгүйгээр ингээд бас гарцсан шүү дээ би. Тэгээ манай гэрийнхэн охин маань бүр итгэж чадахгүй байсан шүү дээ. Би та махнаас гарч юм биш чи юм аа гэж надад хэлжсэн. Цаанаасаа ухамсарт сүнс одоо удирдаад энэ би сэтгэхгүй чи юу хэрэгтэй вэ? Тэрийг ингээд авахд энэ дээд гэрлүүд итгэж тусламж өгч туслахын байр гэж би бодсон. Миний хувьд ерөөсөө тэр ямар ч хүндрэл гараагүй би болохоор би өөрөө хүртэл гайхаж ирсэн. Одоо энэ ухамсарт сүнс бид нарт одоо юу хүснэйг хийж өгч чадхаар тийм хүчтэй юм байл шүү дээ. Зарим хүмүүс болохоор зэрэг махнаас гарч чадахгүй болохоор бясалгал явахаас айгаад байна гэдгийг. Тэр ерөөсөө санаа зовлох юм байл. Тэгээд ерөөсөө би чадахгүй байх надад ямар нэгэн мэдрэмж байхгүй энэ гэж өөрийгөө голдог бол ерөөсөө санаа зовлох. Манай багш нар үнэхээр агуу бид нарыг гэсэн маш хурдан хугацаанд ямар сайхан хөгжүүлдэг гэж бодож байна. Өөрсдөө нэг үзээрэй. Энэ нэгжлийн хугацаанд би бол танигт харууд дэвшиж хөгжсөн юм бодит жишээ болохоор та бүгдийг үнэн мэдэх суралцаа ийм бэ гэдэг асуултынхаа хариуг авч өндөр мэдрэмжтэй хөгжиж чадна гэдгийг чинь бүр баттай хэлж чадна. За ингээд та бүхэн минь үнэн мэдлэгт орж суралцаад өөрийнхөө хүч чадал авьяас бихийг олж амжилт гаргаад амьдралаа дэвшүүлээрэй гэж явъя. За энэ миний зүйл байлаа баярлалаа.